бэлэн байдлын хугацаа энэ сарын 15-ны дуустал үргэлжилнэ. Бид дотооддоо цар тахлын халдвар алдаагүй учраас цаашдаа худалдаа үйлчилгээг урьдынх шиг хэвийн горимд нь шилжүүлэхээр ажиллаж байгааг Монгол улсын шадар сайд хэлж байна. Манай улс цар тахлаа сэргийлж өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг сар сараар сунгаж ирсэн. Харин энэ 9-р сард 15 хоногт сунгасан юм. Ирэх 7 хоногт улсын онцгой комисс хуралдаж засгийн газрын хуралдаанаар өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаагаа хэрхэн сунгах, цаашдаа хэрхэн ажиллах тухай шийдвэр гаргах юм байна. Шадар сайдын хэлж байгаагаар худалдаа үйлчилгээний байгууллагуудын үйл ажиллагааг өмнөх шиг сэргээхийг зорж байгаа юм байна. Худалдаа үйлчилгээний салбар бол бид нар бүх худалдаа үйлчилгээ салбар тавьж байгаа хориг саадуудыг бүгдийг нь одоо хэвийн горим руу шилжүүлээ. За мөн сая бид нар боловсруулын байгууллагын үйл ажиллагаануудаа 6-9 сарын 1-ээс эхлүүлсэн. Бид нар үе шаттайгаар одоо хэвийн горим шилжүүлээ гэж бодож байгаа. 14-өөс аймгийн төвүүдийн одоо их сургуулиуд хэвийн горим шилжих байх гэж бодож байна. Танхимын сургалт руу. За 21-өөс нийслэлийн сургуулиудыг хэвийн горим шилжүүлэх хэрэгтэй хангагдчихж байгаа. Өнөөдөр мөн шадар сайд хэвлэл мэдээллийн их нэг хүлээн авч уулзсан. Утаг буруулах шахмалт түлшний зөв хэрэглээг бий болгохын тулд энэ салбарынхантай хамтран ажиллаж контентын уралдаан зарлахаар төлөвлөснө хэлсэн. Мөн энэ төрлийн мэдээллийг нийслэлийн засаг даргын хамгийн газар нэгдсэн байдлаар хүргэж байх юм байна. Нэгдсэн контентуудыг хийж байгаа. Энэ контент бэлэн бэлтгэсэн контентуудыг мэдээллийн байгууллагуудад өгье. За мөн одоо нийслэлийн хэмжээний одоо энэ ялангуяа агарын бохирлыг бууруулах энэ ажлын хүрээнд нийслэлийн сатрын хамгаалалт дээрээс нэгдсэн нэг мэдээлэл авч явах бол онцгой байдал чиг гэдэг юм уу, эсвэл одоо мэрэгжлийн хяналт чиг гэдэг юм уу, нийслэл, байгаль орчны яам гэдэг олон газар бас тарамдаж мэдээллийн нэгдсэн үг байна гэдэг зүйлийг бас иргэдийн зүгээс тавьж байгаа. Нийслэлд түүхийн нүүрс хэрэглэхийг хориглож айлуудаа шахмал түлш хэрэглэснээр агарын бохирдол 50% буурсан. Энэ үйл сайжруулсан шахмал түлшний хоёр дахь үйл дүр ажилласнаар утаг 80% бууруулна гэдгийг их сурвалжууд хэлж байгаа юм аа. Эрдэнэс тав тулгын мэдээлэл